Яса хэлэх үү? Өдөрт нэг шүү. Таны цаг явж. Яг уу хэлж болох уу? За, Батэрд нэг шүү. Таны цаг яваад байна. Гэхдээ зэрэгцэл дээр яах юм бэ шүү? Тийм. Тэг зэрч чинь одоо сануулах уу? За. За, тэгийн хувьд бол өөрчлөлт оруулах гэж байгаа юм байна. Манай улсын хурлын гишүүд санаачилсан байна. За, тэгээд их хурлын гишүүд бас тал талаас нь ярьж байгаад шийдэх уу хаа гэж. Яг зарим хүмүүсүүд манд санал хэлж ийн л их хурлынхаа нэр хүндийг унгаад их хурлынхаа хүчийг нэлээд сулруулад байна гэж. Энэ маань бол явж явж одоо бид нар өөрснөөсөө л шалтгаалж байгаа шүү дээ. Үй үеийн одоо улсын хурлын гишүүдийн нийтэр гэж хэлэхгүй л дээ. Зарим нэг одоо хүмүүсийн хариуцлагагүй ёс зүйгүй хууль зөрчсөн ийм зарим нэг үйл ажиллагаанаас болоод төрийн эрх баригтай дэд байгууллага энэ улсын хурлын чинь нэр хүнд унаад байгаа шүү дээ. Бид одоо тодорхой үг үсэг болгоно хуулийн хариуцлага нэгсэн тангараг өгдөг тийм ээ. Монгол улсын их хурлын гишүүн би ард түмний хэлчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрти ус түүх соёлын хооломжлыг хүндэтгэн Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилгал ашиг сонирхлын зөрчлөө сангид байж гишүүнийхээ үргийг чин шударгаар биелүүлэхэд тангараглая. Миний үеийн тангарагаас нэцвэл хуулийн хариуцлага үлээнэ гэж. Тэгэхээр энийг л одоо зөрчөөд байгаа учраас энэ ч одоо үндсэн хууль бид нар хуулийг дээдлэн сахина гэж байгаа. Тэгтэл хууль дэгэн тодорхой байж хахад хуралдаа ирдэг. Хүний коноп дарддаг. Хүний картыг авдаг хийдэг. Цаашлуулах ашиг сонирхлоос ашиг сонирхлын зөрчилтөй холбоотой юмд оролцдог. Өөрснөөгөө бүс компанид зориулсан хууль бодлого гаргадаг. Төр ард түмний нэр барьж авсан зээл бондноос аутак тэгээ энэ нь одоо хууль хяналтын байгууллагаар яваад зарим нь одоо хуулиар шийдэгдээд ингэе явж идэг. Тэр ийм юмудаас болчхоол одоо энд ард түмнийг төлөөлөөд их ард түмнийг төлөөлсөн бага ард түмэн энд одоо төрийн эрхийг барьна. Иргэдийнхээ эрх мандатыг аваад энд ажиллаж байгаа бол энэ ажлаа хийх юм бол бид нар ямар ч асуудал гарахгүй байхгүй да. Тэгээ одоо ингээд өнгөрсөн он гэдэг шиг одоо бид нар бол нэгэнт өнөөдөр одоо мөрдөгдөж байгаа хуулийнхаа хүрээнд л үйл ажиллагаа хариуцлагатай явуулах хэрэгтэй байна. Харицсангуй энэ 20 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр бүрдүүлсэн их хурл бол би хариуцлагатай ажиллаж яах гэж бодож байгаа. Тэгм ч учраас би энэ анхдугаар болоод ээлж тус чуулган нэ энэ иргэдтэй холбоотой асуудлыг бол би хуулийн дагуу нийтэд мэдээлэх ёстой. Одоо бол мэдээлгүй. Гэхдээ би нэг хурлын Viber group-уудаар энэ бүлгүүдэд би бас одоо 50 гэж бодож байгаа. Зарим нэг хүмүүс, зарим нь шин сонгогдсон уулсууж байгаа. Зарим нь одоо хуучин засгийн газарт их хурл хариуцлагатай ажил хийж исэн хүмүүс би. Нэг хоёр минутаас эхлээд одоо хурл хоцорч байгаа уулсууд биш шүү. Энийгээ одоо дүгнэх хэрэгтэй. Бид нар баг боловч ийм зүйлээс одоо эхлэх ёстой. Хизээ одоо 10 цагта хурал эхэлдэг байлаа. 10 цагаас чуулган хуралдаг байлаа шүү дээ. Тэгэд бол ингээд 11 цаг хүртэл 11 хагас хүртэл хүлээгээл хэдэг одоо иймэрхүү байдалтай байсан. Тэг өнөөдөр бол эн чи өөрчлөлтөөр 9 цагаас одоо бид нар бол харьцангуй 9 цагта хурлаа хийж чадчих байгаа. Тэр энэ бол одоо 1001-с эхэлдэг учраас хамгийн эхлээл одоо хурал ном ер нь одоо их хурлын чуулган төдийгүй байнгын хороо одоо ажлын хэсгийн хуралдаан энэ улсын хурлын үйл ажиллагаа чинь гол ажил нь хурал шүүд. Энэ хурлаа цаг нартаа хийдэг хариуцлагатай оролцдог болоод эхлэх юм бол цаадлах нь нөгөө авилгал хэл ахвал ашиг сонирхол элдвийн хувийн сонирхолтой холбоотой асуудлаас ангид байж чадна л гэсэн үг шүү дээ. Энгүүл өрөөсөө одоо маш богино хугацаанд
За Балмааны бүгийн Бат-Эрдэнэ гүшүүн нэмэлт юм байна. Тэгэхээр бол энэ нэг тогтсон жишгээ бид нар бол алдаж болохгүй ээ. За хуулинд өөрчлөлт ордгийн байна. Гэлээхтэй бол энийг ягштал баримтлах жоохон зөв зүйтэй баха. За нөгөө талынх нь бол энэ дэг зөрчигчдөд хүлээлг хариуцлагатай холбоотой юм байна. Тэгэхээр энийг бол сайн бодож яаж үзэхгүй бол хэрвээ одоо бусд улс орнуудын парламент гаргадаг танхимаас одоо гаргадаг ийм байх юм бол энэ чи тусгай албамал байгуулахгүй бол энэ чи бүтэхгүй ажиллаа шүү дээ. Тийм учраас бол энийг эргэж харуулж үзсэн дээр баха. Энэ өмнө нь одоо батлагдаад хэрэгжээд ирсэн ийм хууль байгаа учраас энийг анхаарч үзэх хэрэгтэй. Энэ оюутгатай холбоотой асуудлаар би энэ чуулганы эндрийн хажууд би сууж байсан шүү дээ. Тэгээд одоо энэ батлагдах хуулиар бол би хамгийн түрүүнд гар За одоо ихэнх гүшүүн Чадамбай Бат-Эрдэнэ асуулт.